Энэ лавдаг хэрэггүй. Энэ ер холигдсон байх аа. Ээ! За, алтан загас минь. Хүндэт Адьяа ах минь хүрээд ирэв үү бас? Явдал учир юунд ямар хэргээр ирэв? За ах нь ёстой баларч явна. Өнөөхөн уямган чинь өглөг загнаад явууллаа. Өнтөө сайхан өвлжингэн орон гэрээ халаах онцгой юм олж иргэн дээ. Зорж ирсэн хэрэг чинь зовох юмгүй бүтнэ. Гэртээ харь даа та. За. За, хань минь. Хүүе. Чи одоо хэд хоног хаавар алга болчтیں۔ Үгүй харин нөгөө загас жарахаа эргүүлж яваал. Загас яах вэ? Харин чи ийшээ хар даа. Сибирийн зунх ямар байна? Халуухан, дулаахан. Дээрэс нь аягүй гоё тансаг харагдаж байгаа үстэй. Хайраа. Харин халууцаад хувцсаа нэмгэлээлээ шүү. Үе дамжсан Орос чанар Сибирийн зуух.